батлан өдрөс юм бол яриадах юм. Алийн болгын бүх юмудаа дээшээ татчих юм бэ? Сая одоо нэдрот гисүн хилээд байж та. Орон нутагт хийж байгаа зүйлүүдийг орон нутагт нь хийлгүүлдэг. Орон нутгийн дээр залуучууд хүмүүсийг иргэдэг ажилтай болох энэ талаас нь ерөөс манай энэ төрийн албаных ерөөс харж өгөх юм ажлын хэсэг. Ерөөс дээшлүүлээ чангаруулалах талынхаа юм уу бодоод байна. Тэгээ зэгсэн мөртлөө бидний засгийн газрын зорилго маань юу байгаа вэ? Чинээлэг дундаж давхаргыг бий болгоно гэсэн том зорилт тавьчихад байгаа шүү бид нар ч хүмүүс. Тэгсэн мөртлөө асуудлын дээшин татаж авчираа тэр орон нутг дээр ажиллах боломж болцоо мөнгө төрхтэй болох болцоо аж ахуй нэгжийн хөлдөрөө болох болцоог нь ерөөсөө дандаа хаасан юмдууд оруулж ирээд байгаа. Энэ үнээрээ уралдыг хизээ болох вэ? Төрөний хилцэх хэсгийн асуудал дээр үнэтэй холбоотой асуудал дээр маш олон гишүүд ярьсан санагдаад байна. Тэг өнөөдөр энэ ажлын хэсэг бас хариулж өгөөч. Энэ 27-той холбоотой заалтууд энэ дүгнэх тендер үнэлэхтэй холбоотой асуудлууд ерөөсөө энэ юуны саналын томьёолол дотор орж ирээгүй явсан байх юм. Тэгээ энд бол ерөөсөө одоо энэ үнийг бол эрен билнэ. За тэгээд хамгийн одоо эрен бэрэ баг одоо тендерийг хамгийн сайн тендер гэж үнэлээ гэж ерөөсөө үнэ барьчихэд байна шүү дээ. Үнээсээ болоод бид нар хамгийн бага үнэ авдаг, хамгийн чанаргүй зүйл хийдэг, хамгийн одоо олон юуны тендер төрийн тендер нь хүчингүй болдог, төрийн тендер нь дандаа одоо муу бохир одоо чанаргүй хийгдэг гэсэн ийм зүйлүүд орчиход байгаа шүү дээ. Худал даавалт. Тэр тусмаа энэ зураг төслийн үннээс доош нь хийдэг асуудлыг хизээ болох хэрэгтэй юм би ер нь. Мэргэжлийн байгууллага зураг төсөл гаргаж байгаа. Тэрийг хөндлөнгийн хяналт хийж байгаа. Тэгчээд одоо энэ байгууламж энэ сургууль болоо нэг тэдэн тэрбум төгрөгөнд босно гэсэн зүйл байхад гаргаж ирчээд байхад бид нар хамгийн хямдар хийнэ гэж доош нь орж ирээл тендер аваад явчихдаг шүү дээ. А тэгсэн мөртлөө явцсан дуу нөгөөдхөө тендерээ элдв янзын марга сам хилсээр байгаа тендерээ буцаагаад дээш нь татаад үнийг нэмэгдүүлээд ороод ирэх гэдэг. Тэгэхээр энэ үнэтэй холбоотой асуудал дээр яагаад энэ дээр яригдаагүй юм бэ? Ер нь энэс үнийг одоо хамгийн бага үнэтэй ингээд хилгээд ах чинь одоо зүү юм уу гэсэн асуулт энэ нэг хариулж өгөөч. Хоёрдугаар тэр орон нутагт аж ахуйн нэгжүүд дээр нь дунд нь одоо хийлэгдэг ийм асуудлууд байж болохгүй мүү? Ямар нэгэн зохицуулт хийж болохгүй мүү? Булган аймгийн ихэнх тендерүүдийг хажуугийн Эрдэнтеийн хурж ирэл авч байдаг. Эсвэл Улаанбаатар хотоос очоод хийж байдаг. Буцаад эзэн нь олддгүй алга болчихдг. Нэг хүлээлгэж өгсөн болоод алга байх байхгүй. Тэ? Гэхдээ тэд чинь өчнөө олон компаниуд байж л байгаа шүү дээ. Тэдний төвшөнд яг энэ үзгийг бол ийм л чанартайг авнаа, зураг төсөл дээр ийм л юм хийсэн байгааг энийг л хийж чадах хэрэгтэй гэсэн нэг ийм зүйлүүдийн хяналт, хөндлөнгийн хяналт эдгээр том томоор одоо ямар юу байдгийн тусаа зориултын байгууллага зөндөл байж байгаа тэрвэр нь хянаад ингээд чанарыг хүлээж аваад ингээд явчих болдгүй юм багт. Хоршоо нөхрлүүд байж гэн. Тэгэр ийм талынхаа гарцуудыг гарах ийм боломж болохгүй байхгүй юу? Энд хуулийн дээр одоо орж ирсэн эсвэл ажлын хэсэг дээр өөртөө шинчиллээд орж ирсэн ийм зүйлүүд байна уу? Энийг нэг хэлж өгөөч. Хоёр асуулт. За. За, Батрд нь шүүний асуултанд хариулъя. Батсуулд хариулах уу да? За, ажлын хэсэг 82 дугаар микрофоныг өгөөрэй. Батсуулд хариулъя. За, Батрд нь гишүүний асуултанд хариулъя. Хуулийн 8 дугаар зүйлдер дотоодын үйлдвэрлэлийг дэмжих, дотоодын давуу эрх тооцох зохицуулалтуудыг нь бол оруулж өгсөн. За, үүн дээрээ бол за эхний зохицуулалт бол одоо ажлын хувьд 10 тэрбум байгаа босго үнийг 30 тэрбум болгож өсгсөн. Одоо цаашдаа бол ажил барилга байгууламжийн тендер шалгуулалтын төсөв төртгөн 30 тэрбумоос доошоо бол гадаадын компанид оролцохгүй. За, мөн энэ нь болохоор барааны хувьд 1 тэрбум болгосон. Нөгөө талдаа түрүүн би хэлсэн 8-ийн 7-ийн 1 дээр тухайн орон нутагт үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуй нэгж тендер шалгуулалт орох юм бол давуу эрх олгодог байхаар бүр тусгайлан зааж өгсөн байгаа. Ажлын хэсгийн гишүүдээр бас бачаргал гишүүнээс санал гаргаад энэ асуудлыг нь оруулж ирсэн байгаа. А мөн түүнчлэн энэ өнөр өрсөлдүүлэх асуудал дээр бид нэр тендер шалгуулалтыг зарлахтай харьцуулах хүн болон ашиглалтын хугацааны өртөг гэдэг байдлаар ялагчийг тодруулах зохицуулалтыг шинээр нээж өгсөн байгаа. Тэгэхээр зөвхөн цаашдаа нэрлсэн үнээр нь биш, тухайн барилга байгууламж болон үйлчилгээг нь ашиглах хугацаанд нь гарах нийт өртгийг нь тооцож үзээд за энийг нь баг байх хувилбарыг нь ялагчаар нь тодруулах ийм зохицуулалтыг шинээр орж ирсэн байгаа. А нөгөө талдаа хуулийн төслийн 21-ийн 5 дээр улсын төсвийн хөрөнгө оруулалтаар санхүүжүүлэх төсөл арга хэмжээний тендер шалгуулалтын оролцогч нь тендерийн үнийн төсөв төртгийг
төсөлтийн 80% доош хуваар 80% доош үнээр санал болгох юм бол татгалцдаг ийм зохицуултыг нь оруулж гисэн байгаа. Төсөлтийн 80-аас доош хуваар баг үнэлцлэхүү баг үнэрэх юм бол хязгаарлалж байгаа. Ийм зохицуулт оруулж ирсэн байгаа. А тэгээ нөгөө засгийн газраар бүх юм нь бол зохицуулж байгаа юм баг. Зүгээр мөрдөх харьцуултын аргыг мөрдөх, шууд худалдаа авалтыг мөрдөх, нээлттэй тендерчлэл оруулалтыг зардлах ийм босог нэг л баталж байгаа. Тий. Шууд худалдаа авалт бол өсөж байгаа. Хэрэглээний үнийн үндэсдэр үндслэн энийг нь бол тухайн омонд нь бол тодруулаа явж байгаа. За, хариулж боллоо баярлалаа. Тодруулж асах уу? За. Жадамбин Батэртэн гүшүүн тодруулж асаа. Энэ орон нутгийн аж ахуй нэгж хоршоод энэ оршоодуудыг одоо дэмжих юм боломж олцоог нь одоо хангах тал дээр бас ямар зүйлүүд байна гэдэг дээр бүр нэг тодорхой хэлж өгөөч. Ер нь бол орон нутгад бид нар энэ аж ахуй нэгжүүдийн дэмжлэг байх, иргэдийн дэмждэг байх, за хүнстэй холбоотой асуудлууд, хүнсний ногоотой холбоотой асуудлууд, иргэд өөрсдөө хийж болж байгаа аж ахуй нэгжүүд хоршоод нь хийж болж байгаа зүйлүүд нь зориулсан худалдаа авалтыг бол бүр яг тухайланд хийшээ шилжүүлээ. Тэднийг одоо хөл дээр нь босох боломж олцоог нь нээж өгмөр байгаа шүү. Хоёрдугаарт энэ гадны компаниудыг гэдэг асуудлыг ер нь болмоор байгаа даа шүү. Гаднаас орж иж байгаа компаниуд Монгол улсад ихэнх нь би маш сайн мэдж байна. Ихэнх нь орж ирээд одоо бүтээн байгуулалт хийх гэсээ илүү багж энэ туршилт хийгээд явчихж байгаа. Ийм зузаан зузаан хотлоо материалтай нэг одоо том зураг төсөл болсон, тимч ажил хийсэн, иймч ажил хийсэн гэсэн том компани нэр барьж орж ирээд тэгээ хийх нь энд нэг ганц нэгэн одоо төлөөлөгч нь энд одоо ямар ч том төхөөрөмжгүй техникгүй. За, Батэртэн гүшүүний тодруулгад хариулъя. 82 дугаар микрофон Батсуулдраар хариулъя. За, асуулт хариулъя. Төрийн худалдаа авахчлагын газар Батсуул. За, хуулийн төслийн 10 дугаар зүйлийн 9 дэх хэсэгтэр захиалагч 12-ын 7-д заасан тусгайлан шаардлагын дагуу хөгжлийн бэрхшээлтэй хүнийг сургах, нийгэм амьдралд оролцуулах чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг төрийн болон орон нутгийн өмчт хуулийн этгээдүүдээр гэрээний үргийг гүйцэтгүүлэхээр тендер шалгаруулалтын баримтч тусгайлан зааж олно. Хэрэв ингэж заасан бол орон нутгийн өмчт хуулийн этгээдүүд нь энийг нь гүйцэтгэх боломжийг нь бол нэмж зааж өгсөн байгаа. А мөн дотоодын давуу эрхийн зөрүү тооцдаг арга аргачлалыг нь бол тодорхой зааж тухайн орон нутгад үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуйн нэгжид давуу эрх олгохоор хуулийн төсөлд бол шинээр зааж оруулж ирсэн байгаа. За, гадаадын компаниудын хувьд бол бид нар судалгаа авахд бол өнгөрсөн 3 жилийн хугацаанд 217 компани Монгол улсын тендер шалгуулалтад оролцсон. Үүнээс нь бол нэг 17 компани тендер шалгуулалтад нээлттэй оролцсон юм байна. За, Жадамбин Батэртэн гүшүүн тодруулж асууя. 1 минут. Энэ улс даяар Монгол улсын ерөнхийлөгчийн өргөн барьсан хүнсний хангамжийг сайжруулах, хүнсний аюулгүй байдлыг хангах ийм том хөтөлбөр явж байгаа шүү дээ. Хүнсний хувьсгал явж байгаа. Энэ хүнсний хувьсгал чинь өөрөө Монгол улсын хүнсний дотоодын хангамжтай холбоотой асуудлууд, орон нутгийн үйлдвэрлэлийг дэмжих ийм том хөтөлбөр явж байгаа байхгүй дээ. Тэгэхээр би одоо энэ их хурлын даргаас өдөрдөмж өгөөд энэ дээр бас найруулгын чанартай зүйлүүд орох боломж олцоо бол оруулж ирээч. Тэнд нь орон нутгийн үйлдвэрлэгчид хоршоодыг дэмжсэн ийм санал хүнсний хувьсгалтай холбоотой ийм саналыг оруулж ирэх боломж олцсон байна. Энд дээр нь бас өдөрдөмж өгөөч гэсэн юм хүсэл байгаа шүү. А 20 сая байгаа юм байна. Одоо энэ 20 саяыг бол цаашаа 100 сая болох хэрэгтэй шүү. Одоо эн чинь 100 сая гэдэг чинь боломжийн одоо аж ахуй ажиллах юм боломж хоршоод ажиллах боломж олцсоотой дүн болчиход байна шүү. Ер нь бол байлаа. За, тодруулгад хариулъя. 82 дугаар микрофон Батсуулдраар. За, хуулийн төслийн 81 дэх хэсэгтэр дотоодын үйлдвэрлэлээр хангах боломжтой чанар стандартын шаардлага хангасан бараг дотоодын үйлдвэрлэлээс худалдаа авахар тендер шалгуулалтын баримтчилж заана. А мөн засгийн газар энэ дотоодод үйлдвэрлэж байгаа барааны жагсаалтыг батлна. Ийм жагсаалтад багтсан бараг бол импортлогчоос худалдаж авахгүй гэж тодорхой заачихсан. Тэгэхээр сая 2023 оны сая засгийн газараас эрх тогтоолоо шинжилэн батлаад нийт 15 бүлгийн 164 нэр төрлийн бараг зөвхөн дотоодын үйлдвэрлэгчээс худалдаж авахар хуулийн төсөлт бол тусгасан мөрдөд явж байгаа. А мөн 22 оны тоогоор бол нийт 671.6 тэрбум төгрөний дотоодын бараа авсан. Тэгэхээр цаашдаа энэ дотоодын барааг нь жагсаалтанд оруулаад хэрвээ тэр жагсаалтанд тогтсон бараа байх юм бол импортын барааг юу ч оруулахгүй худалдаж авахын
оргилсан ийм зохицуулалттай байгаа. Энэ дотор бол мөн хүнсний бүтээгдэхүүнд орсон байгаа махмахан бүтээгдэхүүнүүд төмс хүнсний ногоо болон бусад. За, яг хуулийн холбогдох заалт байгаа юм байна. Гэхдээ Батэрдэн гишүүний хэлж байгаа одоо томьёолоор байнгын орон дээр эцсийн хилцүүлэгт бэлтгэхтэй анхаарья. Энэ хуулийн төслийг төсвийн байнгаараа хилцэж байгаа. Тийм учраас тэмүүлэн дарагд чиглэгч байна.